Хоол үйлдвэрлэл үйлчилгээний салбар нь ард иргэдэд ам чанартай аюулгүй хоол хүнсээр үйлчлэхээс гадна нийгмийн эрүүл мэндэд чухал ач холбогдолтой байдаг. Манай сургууль нь 60 жилийн түүхтэй практик онол хосолмол сургалтай сургууль. Хоол үйлдвэрлэл үйлчилгээний технологич мэргэжлээр төгсөгч нь хоол үйлдвэрлэлийн бүхэл үйл явцыг төлөвлөх, зохион байгуулах, хяналт тавих ур чадвар суралцдаг. Цаашлаад зочлох үйлчилгээний салбар, аялал жуулчлалын салбарын хөгжил нь улс эх орны нийгэм эдийн засагт бас жинтэй хувь нэмэр оруулж байдаг. Тиймээс үйлдвэрлэлийн орчинд ахлах догооч, ерхий догооч, технологич, мөн менежер зэрэг албан тушаалд ажиллах бүрэн боломжтой байдаг. Доктор, профессор багш нараас шинжлэх ухааны үндэслэлтэй мэдлэг эзэмших, олон жилийн хамтын ажиллагаатай аж ахуйн нэгжтэй хамтран дадлага хийдэг. Мөн манай сургууль нь Япон улсад 1 жилийн хугацаатай дадлагжигч оюутан хөтөлбөр хэрэгжүүлдэг. Ийм учраас хүүхэд залуус та бүхнийг хоол үйлдвэрлэл үйлчилгээний технологич мэргэжлээр элсэн суралцахыг урьж байна.